За баярлалаа. За засгийн газраас орж ирж байгаа тогтоолын төслийг үл дэмжиж байгаа маа. Энэ жилүүд бас байгуулах. За би нэг гурван зүйлийг тодруулъя гэж бодож байгаа юм. Тэгэхээр би энэ чөлөөт бус бол дөрвөн үндсэн зорилготой. Нэгдүгээрт нь Монгол улс гадаадын хөрөнгө оруулалт татах зорилготой. Хоёрдугаарт нь шинэ техник технологиг Монгол улсад нэвтрүүлэх зорилготой. Гуравдугаарт нь энэ бус одоо энэ нэг сонгосны буудалд тагсан энэ бус бол өөрөө аялалчдыг хөгжүүлэх зорилготой юм бус. За дөрөвдүгээр нь бол тээвэр логистикийг хөгжүүлэх гэсэн ийм дөрвөн зорилгоор байгуулагдж байгаа ийм бус ээ. Тийм учраас энэ бүсийн асуудлаар эхнээс нь анхаарал тавьж төлөвлөлт их сайн хийж ажиллах хэрэгтэй гэдэг ийм пайсвартай байгаа юм. За нэгдэх тодруулах гээд байгаа юм юу вэ гэхээр сая засгийн газар бид бүр мэдээл тотом гэж магадгүй сая засгийн газар энэ чөлөөт бүсийн энэ рүү төрийн байгууллагыг шилжүүлнэ гэдэг ийм шийдэл гаргасан уу? Тэгэхээр би бол хэвлэлээ сувсан мэдээгээр энэ рүү шийдэл гаргаад зарим нэгэн төрийн байгууллагуудыг байршуулъя иднэр гээд ингээд одоо байгаа юм уу гэдэг. Бидээсгэн чөлөөт бүс рүү төр засгийн байгууллага шилжих бол би боломжгүй зүйл л гэж ингэж бодоод байдаг байхгүй юу? Нөгөө нийслэлийн ийшний уулчхыг гэдэг хэлбэрлэл явж байгаа юм шиг байгаа даа гэж. Ингээх юм бол чөлөөт бүс биш болно шүү дээ. Сурчлын бүс болчихно. Чөлөөт бүс, сурчлын бүс хоёр бол устай байх хэрэгтэй асуудал байхгүй юу? Тэгм учраас би нэгдүгээрт нь энийг оюун хорлол дараас тодруулъя гэж бодоод байгаа юм. Хоёрдугаарт нь газартай холбоотой асуудал байгаа юм аа. За би бол сая ойлгохтой 1000 га газар дээр бол энэ эдийн засгийн чөлөөт бүс байгуулах юм байна. За 31,000 га газар дээр хот за бусад одоо эдийн засгийн худалдааны энэ одоо бүсүүд байгуулах юм байна. Энэ 31,000 га газраар нь би тусгай хэрэгцээнд авсан юм байна гэж бодож байна. За 1000 га газар дээр бол ямар нэгэн хувийн болон аж ахуй нэгжийн эзэмшлийн газар байхгүй юм байна. А 31,000 га газар бол би байга юм байна гэж бодож байна. Тэгэхээр би Баяр Утрагаас асуух гэдэг юм бол 31,000 га газрын хэдэн мянган га газар нь эзэмшилд орсон бэ? Энэ га газар ямар хэлбэрээр чөлөөлдэй гэж төлөвлөж байгаа вэ гэдэг ийм хоёр дахь асуулт зүй гэж бодож байна. За гурав дахь нь бол төлөвлөлтийн асуудал хамгийн чухал. Хот байгуулалт эдийн засгийн бүсдэр бол хамгийн чухал юм төлөвлөлт. Төлөвлөлтийг бид нар хийхэд маш сайн хийх хэрэгтэй. Хэдэн мянган хүн ямар хэмжээний эдийн засгийн багтаамж цаашдаа бий болох вэ гэдгийг эхэл тооцчиж, ирээдүгээ тооцчиж бид нар төлөвлөлтөө хийх ёстой. Энэ бүсийн болон түүний иргэн тойрны сурчлалын бүсийн ерөнхий төлөвлөгөө, дэлгэцийн төлөвлөгөө, хэсэгшилсэн төлөвлөгөө ер нь гарсан уу? Бид нар эхэлж энэ төлөвлөлтөө хийхгүйгээр одоо ажил явахд бол цаашдаа хүндрэлтэй. Ийм гурван зүйлийг би одоо ажлын хэсэг асууя гэж бодож байна. Баярлалаа. Найс төгөр микрофон дээр ажиллах хэсэг. За дараа нь 83 дээр, 81 дээр байна уу? За 89 эхлээд хариулчих. За тогтсон гишүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт өнгөрсөн 7 оногт засгийн газрын хуралдаанаар төрийн зарим байгууллагуудыг хөшгөн хэн дээрөө нүүлгэн шилжүүлэх ийм бас шийдвэрийг гаргасан. Гэхдээ энэ нүүлгэн шилжүүлэх ажил бол үе шаттайгаар төлөвлөгөөний дагуу хийхээр ингэж шийдвэрлсэн байгаа. Мөн түүнээс гадна одоо Хөшгөн хөндийн шинэ хотын нэгдсэн ерөнхий төлөвлөгөө, шинэ зуун мод хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг бол ойлголтой голтын яамнаас эхэлэн болсуулж одоо энэ 4 сар засгийн газрын хуралдаанаар орж хилцүүл батлуулахаар ингэж төлөвлөд ажиллаж байна. За энэ хүрээндээ шинэ зуун модгийн тодорхой олон нийт бүсдэр энэ төрийн захиргааны байгууллагын зарим байгууллагуудыг нүүлгэн шилжүүлж тэнд байх нэгдсэн байрын зураг төслийг боловсруулахар бас энэ шийдвэрт орсон байгаа. За газар чөлөөлтийн хувьд бол таны түрүүний хэлдэг 31,390 га дотроо эдийн засгийн чөлөөт бүс нь бас хамт орж байгаа. Нийлээд 31,000 байгаа. За эндээс 1,000 га нь эдийн засгийн чөлөөт бүс, 30,000 га нь бол бусад хот суурины бүсүүд байршихаар төлөвлөгдсөн. За энэ дээр бол одоо нийтдээ нэг 3,200 гаруй нэгж талбар байгаа. Энийг бид нар газар чөлөөлтийн ажлуудыг хийгээд явж байна. Эхний ээлжинд 232 нэг талбарыг бол эзэмших эрхийг хүчингү болгосон байгаа. За ер нь газрын тухай хууль заасны дагуу бол холбогдох хууль тогтоомжийг зөрчилтэй бол тэрийг шууд
хуулийн дагуу чөлөөлөх ёстой. За, зайлшгүй тэр газар дээр баригдсан объекттэй байвал тэрийг бид нар хөрөнгө нөхөн олгуурыг тооцож олох ийм байдлаар чөлөөлнө. А, зарим газруудыг бол бид нар нүүлгэн шилжүүлэх. Яг тухайн байршлаас өөр газарт газар олгож шилжүүлэх байдлаар ингээд шийдвэрлэх төлгөөнүүдээ гаргаад барилга тоглолтын сайдын 2021 оны 270-р тушаалаар ийм ажлын хэсэг байгуулагдаад төлгөө гаргаад ажиллаж байна. За, ерөнхий төлгөөний хувьд засгийн газар орж батлуулсны дараа хэсгийн ерөнхий төлгөөнүүдийг хийж батлуулна. Одоогийн байдлаар бол нисэх буудлын хойтлын хэсэг болон эдийн засгийн чөлөөт бүсийн хэсгээр бол хэсгийн ерөнхий төлгөөнүүдийг бид нар боловсруулж байна. За, энэ онд бас барилга тоглолтын сайдын багцад суусан хөрөнгө оруулалтаар тэнд оюутны хотхон эрдэм шинжилгээ судалгааны төв байгуулах бүсийн хэлсийн ерөнхий төлөвийн ажлыг одоо тендер шалгуулалтын шатанда хийгдэж явж байна. Бусад бүсүүдийн хувьд бол үе шаттайгаар хэлсийн ерөнхий төлөвийг боловсруулж дуусгаж батлуулна. За, 81-р микрофон дээр нэмж харуулъя ажлын хэсэг. За, тогтсон гүшүүний асуултанд тариа тий. Эдийн засгийн чөлөөт бүсийн 1000 га газар дээр төрийн аль нэгэн байгууллага тэнд байрших асуудал байхгүй. Сая Баяраат аргын хэлбэр тэр бол тусдаа одоо газар нутгийн бүсийг гаргахаар тэнд одоо ажиллаж байгаа. За, хоёрдугаарт тогтсон даргын хэлбэр ер нь бол эдийн засгийн чөлөөт бүс дээр бид нар одоо нэгэн судалгааны ажлуудыг хийсэн. Ер нь бол энэ дэлхийн одоо 150 орн 5400 гаруй чөлөөт бүс байдаг. За, түүний 83 нь бол 2000 оноос хойш нисэнгийн буудлаа төшөлсөн эдийн засгийн чөлөөт бүсүүд байгуулагдсан. За, энэ бол нэлийн дамжилтаа эргэж байгаа хамгийн сайн загвар гэж үзэж байгаа. За, өнөөдөр манай нисэнгийн буудлын олон улсын нисэнгийн буудлын статустаагаар ингэж байгуулагдсан, батлагдсан. За, хүчин чадал бол боломжийн сайн, өргөтгөл бас тодорхой хэмжээнд хийгдэнэ. За, нисэнгийн буудлын жилийн одоо 2500 мянган одоо зорчигч тээврийг тээрлэх боломжтой гэж үзэж байгаа. За, ингээд гаргах одоо үдэх огтох үйлчилгээг нь хамт одоо тооцоход жилдээ нэг 7.5 сая хүний одоо зорчиг тээврийн үйлчилгээг нисэнгийн буудлын ойролцоо ингээд авах юм боломжтой эдийн засгийн цаатаа судалгаанд гарсан байгаа. За, цаашдаа бол ингээд аж үйлчлийн салбараа эдийн засгийн чөлөөт бүс дээр хөгжүүлэх боломж нь бол эндээс одоо их тодорхой харагдж байгаа. Ер нь бол Монгол улс аж үйлчлийн салбараа хөгжүүлж эдийн засагт орлого орох боломжийг бүрдүүлэхийн тулд бид нар нэг жуулчдынхаа тоог 2 сая руу явуулбал дотоодын нийт бүтээгдэхүүн дэзлэх GDP-ийн хувь хэмжээ 7-оос цаашаа явна. Ингээд нэг 10% руу хөрөх юм боломж болцоог бүрдүүлнэ гэсэн ийм байдлаар альж байгаа. За, түрүүн бас манай гишүүд бас нэлээд асуучлаа. Ер нь өөр яг юу хийх юм бэ? Эдийн засгийн чөлөөт бүсдэр гэж юм. За, бид нар нэгдүгээр тул ажилжуулчлаад түүнийг дагсан одоо дагалдах үйлчилгээ бол 80% нь бүтцийн хувьд бол бий болно. За, мэдээлэл технологийн кластерийг одоо байгуулах нь бол тэнд бас чухал байна гэж одоо бид нар ерөнхий төлөвлөлтөндөө бол оролт тооцсон. За, санхүүгийн төв олон улсын санхүүгийн үйлчилгээг бас бий болох боломжийг бүрдүүлснээр энэ эдийн засгийн чөлөөт бүс амь орох гадны хөрөнгө оруулагчдыг Монголд татах тийм боломж болцоо бол бүрднэ гэж ингэж одоо үзэж тооцсон байгаа маа. За, улсын хурлын гишүүн сандаг